За сайн байна уу та бүхэн. Өнөөдөр юмныг хүргэе. За, Cryptocurrency-ийн ээлжид нэгэн одоо ээлж бас дугаар эхэлж байна гэх юм уу. За, Binance дээр Mega Drop гэдээ явж байгаа. За, энэ бол launch pool-тэй адилхан. За, гэхдээ илүү нөгөө нэг төвлөрсөн бас биржийн төслүүдтэй илүү холбоотойгоор хийгдэж байгаа Mega Drop. Энэ Mega Drop-ийн хоёр дахь төслөөр Lista гэдэг төсөл орж байгаа. За, Lista дагийн төсөлтэй бүндөө хальт танилцсан. За, ерөнхийдөө бол Lista дагийн ингээ одоо Mega Drop-ийг дамжуул авах учраас хэрвээ Mega Drop гэдэг нь юу вэ гэдэг мэдэх шаардлагатай байгаа. За, Mega Drop гэдэг бол ерөнхийдөө launch pool-тэй төстэй юм гэх юм бол та BNB-ийн адилхан түүжин. За, launch pool-ийн хувьд бол нэг 5-6 хоног ч юм уу тэ дээдл нэг түүждэг бол Mega Drop-ийн хувьд бол та нэг 30, 60, 120 гэдэг нэг хүү багта хадгаламжийн хэлбэрээр явж байгаа гэсэн үг. Ингээс түүжчихээж та илүү их одоо airdrop-ийн coin авах боломжтой байгаа. За, тэр дундаа Mega Drop-ийн хэсгэлөө та яаж орох вэ гэдэг юм бол Binance application руу ороод more гэдэг зүйлтэй дарах юм бол Mega Drop гэж харагдаж байгаа. За, Mega Drop төр нэг онцлог юм нь болох юм бол ийм үржүүлэгчтэй байдаг ба. Та 0.1 BNB-г, за 1 BNB-г 90 хоног хадгалаа гэж бодоход, за тий чин 1 BNB-г үржих нь 5 буюу тэн 5 оноо гэж байгаа гэсэн үг. За, 60 хоног хадгалах юм бол за 1 BNB-г үржих нь 7 буюу 7 оноо, 10 оноо, 120 гэх мэтлэгээр явдаг гэсэн үг. Тэгэхээр илүү олон одоо их оноо цуглуулах тусмаа ах airdrop-ийн хэмжээ чинь одоо Mega Drop-ийн хэмжээ чинь ихснэ гэсэн үг, тэ. За, ерхэд бол Mega Drop маань бас хоёр үндсэн талбарт байгаа. За, нэг нь бол ингээд 30, 60, 120 гэсэн хоногийн сонголттойгоор BNB-гээ түүчих ба. За, хоёр дахь нь болонгууд тухайн тэр нөгөө нэг Mega Drop олж байгаа төслийн даалгаврыг давхар биелүүлэх хэрэгтэй байгаа. За, энэний одоо Mega Drop-ийн ихний төсөл болох Bounce Bid дээр бол яаж хийсмэ гэдэг ихлээр BNB-гээ түүчихээд араас нь Binance-ийн Web3 одоо wallet хэсгийг луу ороод тэнцэнээсээ Binance-асаа мөнгө татаад BTC 0.1 BTC стиклээд давхар тэр нөгөө даалгаврыг биелүүлчихсэн. За, энэ хоёр даалгаврыг та хоёулангийн биелүүлэхгүйгээр ч гэсэн дээж байгаа авах боломжтой. А, гэхдээ хоёулангийн хийчих юм бол нэмэлт оноотой байгаад байгаа. За, тэр оноог нь яаж бодож байгаа вэ гэдэг ихлээр за, энэ дээр нь байхгүй байна. За, энэ дээр харагдах уу хаа. Пам пам пам. За, энэ харагдаж байна те. За, цаг болгон бол ингэ хэдэн хэмжээний BNB төгцсөн бэ гэдгийг ч бол ингэ бүртгээд явна. За, тэг үрчхэн 120 хоног та төгцсөн бол төгцсөн BNB ч үрчхэн 130 байна. За, тэг энэ дээр нэмэх нь болонгууд юу байна вэ гэдгээр web 3.0-ийн quest bonus буюу энэ байна. Web 3.0-ийн даалгавар бийлүүлсэн ингээд 1000 оноо өгнө. Тэгэхээр их BNB төгчээд давхар даалгавар бийлүүлчих юм бол илүү өндөр оноотой илүү их BNB авах боломжтой. За, энэ бол мэдээж ингээд сайн тал нөх тэ. Гэхдээ нөгөө анхаарах юм нь юу вэ гэдгээр урт хугацаанд BNB төгсөж байгаа учраас та BNB ханшийн савлагаанд өртөх эрсдэлтэй байгаа. Тэрийгээ зайлшгүй тооцох шаардлагатай. За, тэгээд дээрэс нь quest bonus авах гэж та бас энэ дээр юунд дээр list дээр бол бас BNB төгсөх шаардлагатай болчихо. Тэгэхээр BNB ханшийн эрсдэл бол танд бодитоор тулгарна. За, тэгээд энэ зөрүүнээс энэ ханшинд ч та унсан ч гэсэн тэр зөрүү давх хэмжээний одоо ашигтай list дээрээс илүү ашиг олж чадна гэж бодох юм бол ийшээ орвол бас зүгээр зөвхөстэй байх. За, тэгээд list дээр нэг онцгой анхааруулах юм нь юу байх вэ? Анхааруулах биш юм байна. Listo Mega Drop дээр оролцох шалтгаан юу байгаа вэ гэдгээр токеномик нугаа. Listo гоогас ингээд Binance Lab хөрөнгө оруулсан гэдэг бид нэ бүгд хэрэг мэдчихсэн тийм. Тэгээ Binance List гэдэг өндөр магадлалтай төслүүдийн тоон ч гэсэн ингээд хальт дуртад явжсэн. За, тэгэнгүүт AirDrop-оор нийт нийлүүлэлтийн 10% өгчихөж байгаа тийм. За, Listo-г нь ашиглаад ч юм уу ингээд тэн Ethereum BNB ч юм уу ингээд хадгалаад бас давхар тэр нэг Listo-гийн өөрхөн stable coin-ыг аваад ашиглаж ирсэн хүмүүст бол ингээд AirDrop хэлбэрээр нийт нийлүүлэлт 10% өгчихөж байгаа. За, давхар Binance Mega Drop-д олцож байгаа хүмүүс бас нийт нийлүүлэлтээ 10% өгнө гэдэг. Airdrop-ийн даалгавраар тэнцвэр хэмжээний нийлүүлэлтийг өгөх гээд байгаа байхгүй. Тэгэхээр та Airdrop-д нь олцоод угаасаа тодорхой хэмжээний coin авч болж юм тий. Давхар өөр боломж байвал бас Mega Drop-оор олцоод илүү ингэдэг Airdrop-ийн хэмжээг авах боломжоо ихсгэрээ хэсэх юм боломж байгаад байна. За, Listo-гийн хувьд болонгууд юу хасан байгаа? Өчигдөрхөн за Mega Drop-ийн одоо энэ ахин альбиасаар эхэлж байгаа. 5 сарын 30-ны 00 буюу одоо 8 цагаас эхэлсэн байгаа. За, тэгээд Listo гэдэг энэ төсөл болонгууд 6 сарын 20-ны өдрийн одоо өдрийн 16 цагт Binance-д лист хийгдэх байгаа. За, тэр үеэр бол ажиллаж байгаа нэг гэсэн. Тэгээд энэ хугацаанд нь олонгууд хэдүүлээ амжаад BNB-гээ локлоод энэ даалгаврыг биелүүлэх боломжтой байгаа гэсэн. Харьцангуй урт хугацаа байна. 5 сарын 30-наас 6 сарын 19 гэдэг. За, энэ бичлэг бол 5 сарын 31-нд өнөөдөртөө юм орчих бах. Тэгэхээр хэрвээ та яг тооцоолол боломжтой гэж үзэх юм бол Mega Drop хамгийн тарай. Учир нь Mega Drop өгч байгаа Airdrop-ийн хэмжээ нь яг л Lisa DAO-гийн өөрхөн даалгаврын анхнаас нь ингээд хийсэн Airdrop-ийн хэмжээтэй дөхөө очих учраас энэ дээр бас BNB локлоод оролцуул өгөөж бас өндөртэй авах магадлалтай байна.
За листагийн хувьд бол угаасаа нөгөө нэг decentralized application-ы одоо төлсөн бас бичиг төсөлтэй тунцдаг нь ойлгомжтой тийм. За ер нь бол юу их вэ гэдэг нь liquid staking protocol байгаа. За листа дээр авчиад та би энэ бич юм уу? Ethereum stake-лээд ондно. Өөр төсөл бас ингэ зээлж аваа. Зээлсэн тэр нөгөө нэг stable coin-аар өөр юм хийгээд явах боломжтой байгаа. За эднийх бол ингээд листа гэдэг одоо засаглын хэрэгтэй нэг токен байгаа. За листа за нөгөөт нь болонгууд stable coin гэдэг stable coin байгаа даа. За de stable гэдэг ихе гайхчих магадгүй ханшийн савлгатай болгоод coin үү. За de stable гэдэг нь болгонгүй ерөөхдөл төлөвсөн бус stable coin гэдэг санааг л гарах гэж de stable coin гэж нэрлсэн юм шиг байгаа. Яг тэрийг би энэчээс юунаас авсан бэ гэхээр list тавгийн өөрхөн doc дотор энэ de гэдэг нь болгонгүй decentralized гэдэг санааг илэрхийлж байгаа шүү. Тэс нэг ханшийн савлгатай хэлдэг юм биш гэдэг утгатай юм байсан. За тэгээд list-ийн гаргаж байгаа stable coin бол юунди MakerDAO-гийн одоо санааг бол шингээсэн. Тэгээ тэнцэн сад нэг хит хитэн ялгаатай зүйлс байгаа шүү гэдэг зүйлийг бол одоо эн чинь ингээд харуулж өгсөн байгаа. За миний хувьд бол ингээд листодог одоо аваад листэнд хэмэр удаан хоолт молт хийх гэдэг зорилго бол орж байгаа бол биш. Аа тийм нөгөө нэг урт хугацаанд төгжих хөнгөн хэмжээ баг учраас яг энэ airdrop-ийн тэр нөгөө нэг хоёрдугаар цагтлын альж эхлэхдээ л тэнд нэг ханшийн савлган дээр чадвал ашигтай гарна. За чадахгүй бол яаж алдаглуу гарах зорилго бол орж байгаа учраас листэд авах бол төдийлэн тэгж байж авч судалгаа а сайн хийгээгүй гоо. А гэхдээ Binance Live хөрөнгө оруулсан учраас Binance-д ирэх төслүүд нэгэ гэдэг маягаар л би харж ирсэн байна. За ингээд та бүхэндээ Mega Drop-ийн танилцуулгыг ер хэд нь хийлээ. За хэрвээ та нөгөө нэг юуг нь Lisa DAO-гийн тэр даалгаврыг хэрвээ яаж хийх юм мэдэхгүй байгаа бол за энэ линкийг тав доор нь оруулчихъя. За эхний эжент бол угсаа ойлгомжтой. Би энэ бигээ Binance Mega Drop-ло орлоо. Би энэ бигээ Local-ло 30-100 гэдэг хондох сонголтыг хийгээл төгччин. За хоёр дахь даалгавар нь гэдэг юм бол за та Binance application руу ороод wallet хэсэгт л ороод тэгээ wallet-ийнхаа энэ web гурвсэндээ дарна. Яг энэ web гурвсэндээ. За тэгвэл Binance web гурвын байдал нөгөө нэг web гурв wallet-аа автоматар шилжчихнэ. За энэ шиг мэдээж 0.1 BNB буюу түүнээс дээш хэмжээний BNB-г та авайцсан байх шаардлагатай. За эхний арга нь бол гэвэл та өөрийнхөө MetaMask-аа шууд шилжүүлж болно. За эсвэл Binance дээрээс яг энэ web гурвнаас wallet руу авч болох байгаа. За тэгэх юм бол ингээд transfer in гэж дараад за тэгээ Binance-ийнхаа spot болон funding wallet-асаа за листад юу л байгаа листад авах биш аюулынхаа Binance-ийн web гурвын wallet-аа сонгоод web pair шилжүүлнэ гэх web pair нугасаа шилжүүл хамгийн мага байх шилжүүлээд авчна. За тэгээд энэ чинь хэмжээ оруулах гэдэг нь тарах чинь тийм хэмжээ оруулах гэдэг. За ингээд авчихсан хойноо та web гурвын wallet-ийн баруун доод болон байх энэ discover гэдэгтээ дарна. За discover гэдэг нь дарж байгаа болонгууд нь web гурвын wallet-ийн ашиглах аппликейшнуудыг хайж болох хэрэгтэй байхгүй юу? За тэгмүүт энэчнээсээ листад байгаа хайж болоод discovery гэж дарлаа, list гэж үү, list доо гэж гарч ирлээ. List доо дээрээ дарлаа. За тэгмүүт л энэ чинь stake BNB гэж байна. За stake BNB дээр болгонгод 0.1 буюу түүнээс дээш BNB stake хийх хэрэгтэй байгаа. За энийг бол харин нэг тийм төдийлөн их amount одоо их дүнтэй BNB байгаад авах юм шаардлага байхгүй. Тэний оронд их дүнтэйгээр 30, 60, 120 оноо түүцэн дээр. А нэр нэмж энэ хэлэхэд та өмнө нь bounce BT mega drop-д оролцоод урт хугацаагаар төгчих дээр нь BNB-г оролцсон байвал тэр чин тооцоод явах бах. Та тэгээд дээрэс нь нэмээ дахиж BNB бас stake хийлээ. А тэр нэг 30-аар 120 гэсэн оноос нь сонгоод стейклээд одоо нөгөө нэг оноо үржүүлэгчээ бол нэмэгдүүлэх боломжтой байгаа. За тэгээд 0.1 BNB байршуулад ингээд стейк хийчих юм бол ингээд ихний даалгавч бол амжилттай биелчнэ гэсэн үг. Тэгээд нөгөө нэг утасныхаа мега дроп төслөөр орох юм бол та аль алиг биелүүлсэн бэ нүг гэдэг ч угаасаа харагдана. За энэ чинь болонгууд за дараагийн хэсэг болонгууд хэрхэн яаж стейк хийсэн койно ан стейк хийж авах вэ гэдэг нь л харагдчихэ тэ. За дахиад нөгөө нэг мекер даалгавар орлоо стейк төслөөр орлоо. Тэгээ анс стик гэдэг хэсэг нь хэд дүнгийн орлого авчиж болно гэсэн. За гэхдээ одоохонд бол бидний хувьд бол 6 сарын 20 хүртэл стик хийх чухал байгаа шүү дээ. Яг л оноо цогцолж оноогоо авах хэрэгтэй байгаа учраас. За ингээд Lisa DAO-гийн Mega Drop-ын танилцуулга ерөөдөө болчлоо. Та бүхэндээ яг энэ зургийн танилцуулгын линкийн доор нь тавьд оруулчихна. А хийх хэрэгтэй юм гэдэг юм бол та BNB ханшийн савлгаанаас за миний AirDrop авах coin BNB ханшийн савлгаанаас илүү өндөр хөвчтэй байж чадахгүй юу гэдэг шийдвэр гаргана. За чадна гэж үзэх юм бол та BNB бодлож аваад тэрийгэ Mega Drop руу орж аваад 30, 60, 120 гэсэн хүний сонголтоогоор одоо хатгалах нь Binance дээр. За тэгэхээр 2 дугаар даалгавар гэдэг юм бол Binance web гурвын wallet руу 0.1 BNB татчихад. За тэрийг Discovery-с гэсэн Listo гэсэн Listo гэдэг application болоод Listo дээр 0.1 BNB стейклээд ингээл Mega Drop дээр альбиасаар оролцох нь. Тэгээд 6 сарын 21 хүлээгээд 6 сарын 21 одоо өдрийн 16 цаг буюу 4 цагт арилжаа эхлэх үед та AirDrop-оор одоо Mega Drop-оор өөрт оногдох хэмжээний листогоо авчна. Тэгэхээр арилжаанд оролцож болно. За хэрвээ энэ төслийг та илүү судалж үзээд ер нь хэрэгтэй байна гэж хэлсэн бол
урт хугацаанд зас хаалт хийсэн ч болно. За ингээд Мега Дроптын 2 дугаар төслийн товчхон танилцуулга хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.